За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргье. Алтан ширээ гишүүнийг би төсвийн байнгын орон дээр барьж орж ирж байхад нь бас хэлсэн юм аа. Гишүүнийхээ хуваар улсдаа санаа зовоод газрын тос боловсруулах үйлдвэр, Эрдэнэ бүрэнгийн дулааны станц, за нийслэлийн гэр оролдлын дахин төлөвлөлтийн асуудлууд дээр санаа зовоод байгаа гэж ойлгож байна. Гэтэл Монгол улс яах гэж хөгжлийн банк байгуулсан юм бэ? Төсвийн тухай хууль, төсвийн доктортой байдлын тухай хууль гэдэг хуулиуд чинь одоо бүр эсрэгээс төсвийн докторгүй байдлын тухай хууль болтлоо өөрчлөгдөж шүү дээ. Бид нар одоо хуулиудынхаа бүр царай дүрхийг ч танихааргүй болтлоо өөрчилж байгаа. Тэгэд засгийн газар, сангийн яам, сангийн сайд өөрөө бид нар ийм хуулиар ингэж явмаар байна гэд саналаа оруулаад ирвэл тэр дээр нь ярилцаж болно. Тэгэхгүй манай сангийн сайд бол өөрөө буруу яриад байгаа. Жишээлхэд Төрийн банкны 51%-ийг сангийн яам эзэмшиж арилжааны 11 банктай өрсөлдөж яах гэж байна. Тэг төрийн хөв бууруулж чадахгүй. МИК орон сууцны зээлийн хөв бууруулж чадахгүй. Тэгээд төр хувьцаа гаргаж явах үеийнхэн үнийн ханшнаас одоо байгаа ханштай харьцуулахад 55 тэрбум төгрөгийн алдагдлыг 50 тооцсон байгаа банкыг нэг ч хариуцлага тооцохгүйгээр авч үлдээд байгаа хариуцлагагүй байдал байгаад байна. Одоо энэ гурван төсөл дээр дараад нь яг ийм асуудал үүсвэл хэн хариуцлага үлээх? Тусад нь тавьж өгөө, тусад нь мөнгөний нөгөөд явуулчлаа. Хөгжлийн банкар явуулах давуу тал нь ядахта хяналт хэрэгжүүлнэ. Ядахта ханшийн эрсдлийн удирдна. Гэд яг мэрэгжлийнхаа талаас харах юм бол банк нь ажиллаа хийгээд энэ нийслэлч гэсэн миний бодлоор буруу тайлбар өгөөд даваадлаа дарга. Манай Бямб цогц сайдын компани жишээлхэд тэр дэд бүтцийн асуудлуудыг нийслэл тендер зарлахад хийчихнэ. Чойж сүрэн сайдын компани барилгуудыг чинь барьчихна. Заавал нийслэл дахиж барилга барих гэдэг шаардлага хаана вэ? Тэгэхээр бид нар энэ байгаа засгийн газар байгаа бүтцүүдэд зөв ашиглаад хоорондын уялдаа холбоогоо сайжруулахгүй бол зам тээврийн сайд нь Улаанбаатар хотоос төгжрээд байна гэд төмөр замаа гаргаад богдуулынхаа уртлаар холбохоор гуйн төгжрлийг чи бид нар шийдэхгүй л болохгүй гэд туул гол дээгүүр 2.7 их найт төгрөгөөр зам барих гэж шин. Зам тээврийн яам одоо энэ нийслэлтэй уялдаж ажиллаж байгаа чи энэ юм уу? Ийм амар хариуцлагагүй байдлуудаа засаад хариуцлагатайхан шиг нэг засгийн газар нэг бодлогоор явж болдгүй юм. Алтан ширээ гишүүнээ хөгжлийн банкыг ажлыг хийлгээ. Энэ хуулиа та бол бүр буцаага татчихуулсан. Танаа нам дотор энийг ойлгож байгаа гишүүд байна. Ариун зай гишүүн жишээлхэд баярлалаа. Хөгжлийн банк чинь банк чигээр ажиллахгүй бол баахан шахааны зээл олгосоор байгаад болсон болоогүй худлаа хүмүүст ял өгч явуулсаар байгаад одоо тэгээ банкчгүй болох гэж байгаа шүү дээ. Банкныхаа хийх ажлыг хийлэг. Хувийн хвшлийнхаа хийх ажлыг хийлэг. Тэгээ бид нар дэмжихгүй биш одоо энэ газрын тос боловсруулах үйлдвэрийг маш бүгдээр дэмжинэ ойлгомжтой. Нийслэлийн утааны асуудал, төгжрлийн асуудлыг бүгдээрээ шийдэхийг хичээж байна ойлгомжтой. Баруун бүсийн захиргааны асуудлыг шийдэхийг бүгдээрээ хичээж байна ойлгомжтой. Хийх ажлаа хариуцлагатайхан шиг, хяналтайхан шиг хийхгүй бол бүр дураараа нэг асуудал дээр нэг хууль барьж болохгүй байхгүй. Тэгэхээр би бол энэ дээр эсрэг байр суурьтай.